Та одоо энэ дэр юу их үү? Эдит хийх юм уу? Гүгүй энэ нөгөө мэйлээ шалгадаг. Пүү. Энэ их мөнгийг хардаа. Бага мөнгө биш байгаа зү. Гэвч энэ ердөө нэг л удаагийн хурал эсвэл форумыг зохион байгуулах мөнгө гэж боддоо. Монгол улсын засгийн газар ичээсэ. Хэдий болтол татвар төлөгчдийн мөнгөөр өөрсдийн идэж уухыг зохион байгуулах гэсэн юм бэ. Хэдий болтол бидний төлсөн татварын мөнгийг салхинд хийсэх гэсэн юм бэ. Тэгэхэд ийм их мөнгөөр хэдэн айлын амьдралыг сип хийгээд өргөөд босгоод ирэх үү? Та амар үзүүлэлттэй компьютертэй. Та одоо энэ дэр юу их үү? Эдит хийх юм уу? Гүгүй энэ нөгөө мэйлээ шалгадаг. Мэйлээ шалгадаг. Өөр юу их үү? Тийм тэгээд миний ажилд айгүй хэрэгтэй. Танаа оос бүр ямар лаг том мом бид нар лаг юм бэ? Ямар лаг будэнтэй юм бэ? Энэ офисын түрээс хэд хүү сард 8 сая хүрдэгчтэй 7 сая 800. юу юм бэ? Жилийн 96 сая. Жил 100 сая юм уу? Тийм. Танах чи ямар газар үлээ? Манайх нөгөө далайн хөгжлөг дэмжигдэв. Монгол улс далаад гарцгүй штэ. Яана, Монгол улсын засгийн газар энэ жил усан дээр нэг ч төрөв төсөөлөөгүй гэж танах энд юу хийж байгаа? Бараг танаа жилийн түрээсээ чинь төсөв дээр тавьчвал болох юм шүү. Монгол улс эрээ бид нар одоо ингэтлээ баяжчихсан юм уу? За би ерөөсөө энэ цэцгийг урдаас оруулаад ирнэ. За тэгээ урдаас оруулж ирээд хамгийн гол энийг би цахимаар зарах гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд яг энийг ингээ оруулаад ирэхээр те түр одоо цэцгийн үйлдвэрээр яах чагаан цэцэг идэх гэдэг юм уу, ажиллах гэдэг юм уу гэжээж магадгүй. Гэхдээ энийг засгийн газар л хийж чадна. Тэгэхээр ч тийм энийг одоо яаж хийж 2026 оны төсөвт бүр ингээ оруулаад өгчмөр байгаа байхгүй юу? Тэгээд юу хэрвээ ингээ 2026 оны төсөвт ингээ оруулаад өгчвөл те ингээ засагтаа би бас энийг жоохон мөнгөийг бас өгч байгаамаа. Засгаа.